Анхдугаар формоор бизнес эрхлэгч залуус нэгдэж нутаг орноо хөгжүүл еврендер цугларч ангийн эдийн засгийн ирээдүйн хөрөнгө оруулалтын боломжууд залуусын үүрэг оролцооны талаар нээлттэй ярилцсан байна. Форумд оролцогчид өөрсдийн бизнесийн туршлага тулгамдж байгаа асуудал, шийдэл хамтын ажиллагааны чиглэлүүдийг хуваалцаж цаашид хамтарсан төсөл санаачлага хэрэгжүүлэхээр боллоо. За нэгт яг мэдээж Үүрэнгээ аймаг буюу одоо нутаг орны одоо энэ залуу бизнес эрхлэгчдийн одоо энэ чуулган маань хэрхэн цаашдаа хөгжүүлэх үү тийм ээ. Ялангуяа одоо энэ дэд бүтцийн хөрөнгө оруулалтуудыг хөтөө орон нутгад татах ямар боломж байна гэдэг энэ бас боломжуудыг бас илэрхийлж байгаа нь бол чухал байгаа бох тийм ээ. Нөгөө талд яг миний хувьд л юу гэдэг залуу бизнес эрхлэгчд маань хоорондоо бас нэгдэн нийлээ те бие биенийхээ чаддаг зүйлийг бие биенийхээ чадахгүй зүйлийг бие биендээ бас боломжуудыг нээж хамтарч одоо цаашдаа бас нутаг орон нутгийн доор хажтай одоо сая 1600 айлын орон сууц гэж тэгж байна. Ядаж манай Үүрэнгээ аймч утаатай байна. Ядаж аймаг утаагүй болох гэдэг ч юм уу. Бизнес эрхлэгчд маань хоорондоо бас нэгдэн нийлээд нэтворкинг хийгээд бас бие биендээ байгаа боломжийг бас хуваалцах нь бас айгүй том чухал ач холбогдолтой болов гэж бодож байна. Энэхүү форумын үеэр Өөрхангай аймгийн барьшлын давуу тал дэд бүтцийн хөгжил болон төр хувийн хвшлийн түншлэлийн талаар онцоллоо. Монгол улсын төв зэгт барилдаг учраас энэ аймаг нь үйлдвэрлэл, логистик, аялал жуулчлал, хөд аж ахуйн салбарт бизнес эрхлэхэд хамгийн тохиромжтой бүс нутаг юм. Иймээс цаашид аймагт хэрэгжих хөгжлийн гол төслүүд залуусын оролцоотойгоор хэрэгжих нь Өөрхангай аймгийн эдийн засгийг хөгжүүлэх шинэ боломжийг нээж өгөх юм а. Форум анх удаа зохион байгуулагдж байгаа. Энэ жил Улаанбаатарт Өөрхангай аймгийн залуучууд болж байгуулга байдаг. Энэ байгууллагын 10 жилийн ойн хүрээнд бизнес эрхлэх залуучуудаа нэгтгэе, хоорондоо танилцуулъя. Цаашдаа нэгээ дэмжиж хамтарч ажиллая гэдэг зорилгоор бол энэ одоо форум маань зохион байгуулагдж байна. За форумд бол нийтдээ одоо бизнес эрхлэгч 150-аад аж ахуйн нэгжийн захирлууд бизнес жижиг дунд бизнес эрхлэгчид гэдэг ингээ оролцож байгаа. Олон салбарт олон залуучууд бизнес эрхлээд ингээ явдаг. Гэсэн хэдий ч одоо нэгээ мэддэггүй, таньдаггүй учраас бол хамтарч ажиллах жоохон боломж тааруу байгаадсан. Тэгэхээр энэ форумын ач холбогдол бол цаашдаа энэ дээр нэгээ таньж мэдээж нэгнийхээ ажлыг дэмжиж ингэж хамтарч ажиллаад явах нь бол энэ форумын гол ач холбогдлоо гэж харж байна. За өнөөдөр Өөрхангай бизнес эрхлэгч залуучууд бас нэгэн дээвэр дор цуглаж санаа оноогоо ярилцаж за Өөрхангайгаас гарсан төрийн жишээдүүд маань ирлээ. За төр хувийн хвшлийн түншлийн тухай хууль бас нэлээд ярилцж байна. За Өөрхангайд орон нутгатаа аятаа тухтай яаж амьдрах вэ? Аятаа амьдрах нөхцөл боломжийг яаж бий болгох вэ гэдэг үднээс одоо Өөрхангай шинэ 12 төслийн хүрээнд хэрэгжүүлэх гэж байгаа 1600 айлын орон сууц. За мөн дээрээс нь цэглэхэн станц, цэглэхэн дулааны станц, нарны эрчим хүчгээд олон зам дэд бүтцийн ажлууд бас яригдж байна. Зам дэд бүтц болон барилга байгууламжийн ажлууд бас хийгдээд ирэх юм бол Өөрхангай хөгжил бол хамаагүй дээшлэнэ. Үүнийгээ дагаад Өөрхангайд амьдарч байгаа одоо залуучууд болон орон нутгийн иргэд аятаа тухтай амьдрах нөхцөл боломж нь хангаж байна гэж үзэж байгаа. Энэхүү форумыг зохион байгуулснаар Өөрхангай аймгийн бизнес эрхлэх залуучууд өөр хоорондоо танилцах, туршлага солилцох, хамтарсан бизнес эрхлэх, шинэ технологи санаачлагыг хэрэгжүүлэх, инновац нэвтрүүлэх зэрэг олон боломжуудыг нээж өгч байна.